За та бүхнийхээ өдөр амар амгалан хэлтгэ. Юу би бас Бацандан гишүүнтэй ойролцоод юм асуух гэж байна. Ер нь бас Бацандан гишүүн бас үнэн юм ярьж байна. Ялангуяа энэ банкны зээлийн үйлчлэгээ үзүүлж байгаа банкуд хажуудаа нэг хувийн натруучтай. Тэгээ яад гэхээр зөвхөн энэ натруучаар батлуулал зээл өгнө гэдэг. Одоо натруч нарчуд тэгээд үндсэндээ бол одоо энэ банкны салбар болж байгаа юм уу эсвэл банкнд бас тодорхой хэмжээний шимтгэл төлдөг юм уу тэрийг бас ойлгохгүй. Ер нь энэ натруучийн үйлчлэгний хөлсийг хаанаас яаж тогтоодгийг нэгдүгürt. Тэгээд банкны одоо өндөр дүнтэй зээл авж байгаа улсуудаас заа тэгээд тохирч өрийгээд бас л их хэмжээний мөнгө авчих. Энэ нөгөө зээл авч ядарч байгаа улсуудын хувьд бол шимтгэл төлнө, натруудын хөлс төлнө гэдэг ингээд давхар давхар дарамт тулдаг юм байна. Тэр банк энийг бас хөхүүлэн дэмждэг. Натруудаар батлуулаагүй гэрээ одоо болохгүй ч гэдэг юм уу. Энэ нэг юм асуудал байна. За хоёрдугаар тул энэ гадна амьдарч байгаа иргэд маш олон болсон. Мэдээж одоо зарим нь өөр улсын иргэн мэрэгнгээд Америкийн иргэн мэрэгнгээд төрөнгөөтэй өгөх шуухтан тийм болд юм шиг байна. Тэгэд энэ гадаад харилцааны яам одоо энэ элчин сайдын яам консулын газруудаар натруучийн үйлчлэгээ хэр хүртээмжтэй байгаа юм. Энэ нь одоо худалд үнэнгээд иргэдийг чирэгдүүлэх явдал бас тэнд өвдөж зовох эмнэлгийн бичиг баримт бас зарим найм үргэжсэн бэрсэнгээ зөндөө юм байгаа. Тэгэ энэ дээр цаашдаа яаж одоо гадаад дугаар иргэдэд үйлчлэгээ үзүүлэх юм бэ гэдэг хоёр дахь асуудал. За гурав дахь асуудал бол энэ натруч энэ натруудынхаа цаа дэвтэр бичиг баримтыг хэдэн жилийн хугацаатаа хаана хадгалдгийг би нэг өөр тохиолдсон нэг жишээ гэрээ 2006 онд нэг гэрээ хамтарсан компаний гэрээ натруудчор батлагдцаад ингээ хадгалсан байсан. Бидэнд их одоо бичиг натруудар батлуулсан их баримт нь байсан. Тэгээс сүүлд одоо 8-9 жилийн дараа хууль хяналтын байгууллага шалгаад ирсэн чинь натруучийн дэвтэр болтхоо байсан. Тэгээ одоо энэ архив гэж юм байд юм уу? Эсвэл ингээ дэвтрийн хулгайг авчихдээ юм уу? Тухайн үедээ натруч дэвтэр дээр гарын үсэг зурулж ирсэн гэж. Тэгээ натруч өөрийнхөө гарын үсгийг мөн гээд байдаг. Хууль хяналтын байгууллага болохоор энэ натруччийн дэвтэр байхгүй байна гээд ингээд өгдөг. Тэрийг хууль хяналтын байгууллагын зориуд авч устгахчаад эсвэл ингэж гүжирдээд байсан юм уу? Энэ үрэн цаана одоо тэр натруччийн архив дэвтэр хүмүүсийн имийг баталгаажуулсан энэ бичиг баримтууд хэр он удаан жил хадгалж ийж тэр нь одоо устдгийн. Тэгээ тэр нь цаашаа одоо хэр одоо хүчин төгөлдөр явдгийн тэр хугацаа нь тэр энэ асуудал нэг тодорхой хариулт авмаар байна. За баярлалаа. За асуултанд хариулах аа. За билгэн дараа. Хоёр номерын микрофон авч. За дэлгэц сайхан гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр асуудлын хувьд бол өнөөдөр хүчин төгөлдөр үйлчлж байгаа натруутын хуулиар энэ натруутын үйлчлэгээний хөлсийг батлах эрхийг ойлзон асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүнд олгосон. Тийм учраас ойлзоо дотоодрийн сайдын тушаалаар натруутын үйлчлэгээний хөлсийг батлаад мөрдүүлээд явж байна. За дээдл нь бол нэг 300 мянга орчим хүртэл төгрөг байгаа. За хоёрдугаар асуудлын хувьд бол Монгол улсаас гадаад улсад суугаад дипломат төлөөлөгчийн газар бүр дээр аль нэг дипломат ажилтнанд нь нотротын үүрэг гүйцэтгэх ийм эрх олгосон байгаа. А энэ уг эрхийг бол хууль засны дагуу хууль зүйн дотоодрийн сайд тушаал гаргаад нотротын үүрэг гүйцэтгэх эрхийг олгож байгаа. Тэгэхээр нэгэн доо дипломат төлөөлөгчийн газар болгон дээр нотротын үүрэг гүйцэтгэгч байгаа гэж ойлгож болно. За нотротын дэвтэр хэр удаан хадгалагддаг вэ гэсэн асуулт 3 дугаар асуулт. Энэ бол энэ хадгалах хугацааны архивын баримтын хадгалах хугацааны жагсаалтыг бол үндэсний архивын газраас баталдаг.
А энэ баримтын нэр төрлөөсөө шалтгаалаад янз бүрийн хугацаатай байдаг. Тухайн заасан хугацаа дуусмагц холбогдох төрийн архивт шилжүүлдэг ийм журамтай. За энэ дээр онц юм ерөнхийлөгч яг тэр хугац наривчилсан хугацааны талаар хэлэх бах. Нэгдүгээр асуултан дээр нэмэлт хариулт өгөхөд тэр банк бол заавал энэ нотротын нотротоор гэрчлүүлсэн тохиолдолд зээл олгоно гэдэг тийм шаардлага тавьж болохгүй. Энэ бол нэг эсэндөө хууль бус шаардлага. Заавал нэг нотротыг онцгойлж залж болохгүй. За энэ нь одоо байгаа нотротын хувьд тодорхой байгаа 28 дугаар зүйл дээр үйлчлүүлэгчийн эрхийг зааж өгсөн. 28 дугаар зүйлийн 28-1-ийн 1 дахь заалтад энэ хуулийн 7-3 зааснаас бусад тохиолдолд нотротыг өөрөө чөлөөтэй сонгох эрхийг үйлчлүүлэгчд өгсөн. За 7-3 гэдэг маань бол үл хөдлөхөнтэй холбоотой гэрчлэх асуудлыг бол тухайн тойргийн нотрот чинь үл хөдлөхтэй. Бус тохиолдолд бол үйлчлүүлэгч нотротоо өөрөө чөлөөтэй сонгох эрхийг хуулиар үйлчлүүлэгчд олгосон байгаа. За билгүн дарга тодорхой хариуллаа. За үүн дээр бас нэмээд онон чимэг нэмээд хариулчих уу? Тэр яг хугацаатай холбоотой архивын дэвтрийн хадгалах хугацаа гэдэг асуугаад байна шүү дээ. Дэлгэр сайхан гишүүнтэй. Тэн дээр тодруулъя. За 3 номерын микрофоныг өгч. За дэлгэр сайхан гишүүний асуултанд хариулъя. За журмын дагуу бол иргэний хуулийн ерөнхий хөөлц хугацааны хугацаанд 10-15 жил бичгээрэнтэйхээ төрлөөс хамаарат хадгалж байгаа. За нотротын 2017 оны дуусцлах архив, үндэсний төв архив болон нийслэлийн архивд хуваан байршиж хадгалуулсан байгаа. За дэлгэр сайхан гишүүн тодруулъя. Бэлтгүүн дарганы сая хэлснээр бол банкны зээлийн дүн хэд байсан хамаагүйгээр 300 мянгаас дээш байхгүй юу 300 мянгаас дээш байх усгүй гэж би ойлголоо зөв үү? За нэгдүгээрт хоёрдугаарч ер нь бол энэ ганц архив биш ээ. Бүртгэлийн газар ч гэсэн энэ өнгөрсөн хугацаанд бүртгэгдсэн гэрээ оронгоор өөрчлөгдөд өөр болчихсон. Тэгээ хууль хяналтын байгууллага бол улсын одоо бүртгэл болоод өөрийнхөө төрийн байгууллагуудаа бичиг үрмтгийг аваад шүүх шинжилгээнд өгөө тэрийг хуурамч өгнө гэдээ ингээд нотлоод ингэж хүн рүү нотсон асуудал байгаа. Тэгээ хүн нь өөрөө яг ориг бичиг баримт гаргаж ирж ийж энийгээ буцааж нотолж тэгээ энэ юмнаас гарсан учраас би энийг улсын бүртгэлийн газар дээр нэг архив энэ нэг одоо нэг цахимжаад бас нэг хүний юм хулгайгаа сольчдаг холддаг юм нь арай өөр болсон. За. Нотротын асуудал болон яг бүртгэлийн асуудал хууль зүй дотоод хэргийн сайд дээр их асуудал байдаг учраас бас давхар асуугаад ах шиг байна. Үүнд нь хэн хариулах вэ? За, нэг номер микрофон авах. Сайн зэрэг дараа. За, гишүүний асуултанд нэмэлт хариулт өгье. Ер нь бол чухал асуудал. Бас мэдээж яг өнөөдрийн практик дээр үйлчлүүлэгч этгээдүүд маань үндсэндээ нотрат дээр бас 2-3 төрлийн нэг асуудлаар 2-3 гэрээ байгуулах ч гэдэг нь өөр нотратор явах асуудал байсан. Үүнийг сая бүртгэлийн багцын хувьд бас батлах явцад одоо мөн нотратын хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бас энэ уг асуудлыг нэг мөр шийдэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол нотрат бол захим одоо зуучлалын үйл ажиллагаа явуулах болцоотой болсон. Өөрөөр хэлэх юм бол тухайн тэр байгуулж байгаа гэрээг улсын бүртгэлийн байгууллага эд хөрөнгийн эрхийн бүртгэл рүү явууллаа. Үндсэндээ бүртгэл шууд автоматар баталгааж чинь энэ бол үндсэндээ эд хөрөнгийн эрхийн бүртгэл хийх болцоотой байна гэх юм бол иргэн нэг удаадаа яг их баримтаа аваачаад улсын бүртгэлд одоо бүртгүүлээд эд хөрөнгийнхаа эрхийг баталгааж болох болцоотой байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол нэг асуудал дээр ингээи 2-3 гэрээ явж байгаа заримдаа аль нэг тал нь одоо практикт бас хохироод үлдэх талууд бас байсан. Энэ хуулиар бас үндсэндээ энэ бас арилж байгаа гэж хэлж болно. Цаашдаа бас яг төрийн үйлчлэгээ, нотратын үйлчлэгийг бас цахимлуу оруулах. За нямдарч сайд нэмж харуулъя. Мен та нар энэ асуултыг бичиж яваад яг асуултанд нь хариулъя да. Тэр үйлчлэгийнхэн хүснэг хэмжээ одоо хэд байгаа юм? Хэдэд өгөө штэ. Нэмж болд юм хасдгүй юм уу гэдэг нь. Эргүү юм шиг суудах юм. Юу
ерөнхий ганц нэг асуултанд би хариулъя гэж бодсон. Энийг тойрог гэдэг юм байна. Тэр тойрог нь дотроо банкны байгууллага байх юм бол гэрээгээ хийгээд үйлчлүүлэх үйлчлэх эрх нь натрат нарт бий. Яг дагнчихсан тийм сүлжээний натратч та болчихсан тохиолдол байхгүй. Гэхдээ зовлон юмд байдаг өгөхлөр манайхан болсон ойнол ер нь танил талаал хөөцгөдөг л болсон шүү дээ. Бүгд бие биенээ таньдаг. Тэгэл нэг За, нэмдэрч сайдын микрофон дээр 1 минут нэмэж. Тийм дутгалууд гарч байгаа. Бүр болхоо байсан натратч нарын эрхийг хүчингү болгож байгаа. Би цөөнгүү натратч эрхийг үрдэнч хүчингү болгож байгаа. Одоо ч энэ байр суурь хэвээрээ байгаа. Ажлаа номжирмийнхэн дагуу өхий хийхгүй бол эрхээ чи хураана гэдэг зарчим хатуу байгаа гэдгийг хэлий. Харин үүндээ олбогдуулаад хэлэхэд энэ өмгөөлөгч нарыг ер нь яаж болох байсан байна. Одоо энэ хуулийн хурдан хэлцээний батлаад өгөөч. Өмгөөлөгч нар ёстой дуртай болгоно хийж, хариуцлах хүлээлх ямар ч бололцоо байхгүй. Ёстой нэг тарааж өгч байна. Энийг харин би хэлчих. Натратын төвшөнд бол хайцсангүй нөгөө хууль нь байгаа байгуулгын нэг юм олон нийтийн хэлбэрээр явж байгаа учраас гэнта гонта алдаа гараа тэр нь баримтаар нотлогдвол хариуцлах хүлээлх бололцоо нь байна гэдгийг би бас хэлчих гэж бодож байна. За бэлгүүнд дараа нэмээд тарилчих тийм ээ. Хурамжийн хэмжээ асууж байна. За дэлгэр сайхан гишүүний асуултанд нэмэлт тайлбарыг ёо. Хуульцуу дотоод хэргийн сайдын 2011 оны 123 дугаар тоо тушаалын хавсралтаар нотротын үйлчлэгээний хөлс зардал батлагдсан. Энэ тушаал өнөөдрийг хүртэл өчнө төгөлдөр байгаа. Таны асуудагчлан хамгийн дээд хэмжээ бол 300 мянган төгрөг мөн. Яагаад тэгэхээр энэ 123 дугаар тушаалын хавсралтаар хавсралтын 3-т тодорхой үнийн дүн төлбөрийн хэмжээ бүх төрлийн гэрээ хэлцлийг гэрчлэх гэд үнийн интервалыг зааж өгсөн байгаа. А энэ дээр бол 500 сая 1 төгрөгнөөс дээших үнэтэй гэрээ хилцэл болвол 300 мянган төгрөг. Энэ бол нотротын үйлчлэгээний хөлс зардлын хамгийн дээд хэмжээ 300 мянган төгрөг гэж ойлгож болно. За, дэлгэрсэн гишүүн. Асуултанд хариулт өгөө авсна тий. За, ер нь бол үйлчлэгээний хурамжийн дээд хэмжээ бол 300 мянга гэж ойлголоо шүү дээ тийм ээ. За. За гишүүд асуулт асуулаа. За